Сабагла бодлын үйлдвэрлэх технологи. Сабагла бодлын дизайн шийдлийг гаргах баг нь өөрсдийн гаргасан анхны концепт шийдлийг бодитоор хийж гүйцэтгэх компанитай хамтран ажиллаж таарна. Мэдээж мэргэжлийн компани Сабагла бодлын чиглэлээр мэргэжсэн үйлдвэрүүд ямар технологиор хэрхэн гүйцэтгэх вэ гэдгийг маш сайн мэдж байгаа. Энэ чиглэлээрээ ч мэргэжсэн хүмүүс ажиллаж байгаа. Энэхүү сэдвт бид гол нь дизайны шийдлийг гаргаж байгаа хүмүүс технологийн онцлог ялгааг мэдэх ач холбогдлыг ойлгуулахыг зорьсон юм. Одоо манай экспертийн өгөх зөвлөмжийг хүлээн аваарай. Сабагла бодлын дизайн шийдлийг гаргаж байгаа баг маань бүтээц үйлдвэрлэх технологиг маш сайн анханаас нь бодож судлах хэрэгтэй. За үүний тулд ер нь бол Сабагла бодлыг нэгдүгээр тийм бүтээх технологи нь яг ямар технологи ашиглах юм бэ? Хоёрт хэвлэх технологи нь ямар технологийн дагуу явагдах юм бэ? Гуравт үйлдвэрлэх технологи маань ямар байх юм бэ гэдгийг одоо анхаарч ярилцаж гол асуудлуудаа эхэлж тодорхойлсон байх ёстой. За ингээгүй тохиолдолд Сабагла бодлын дизайн шийдлийг гаргасны дараагаар захиалах үе шатанд ялангуяа технологийн асуудлууд босч ирээд нөгөө өмнөх үе шатуудад хийж исэн ажлууд нь үргүү болох тал байдаг. За өмнө нь нөгөө үйлдвэрлэх технологийн хувьд хэрвээ ярьж хэлцэж зөвлөлдөж байгаагүй бол Сабагла бодлын дизайн шийдэл нэлээд гарч явж байгаад одоо баг сонголтоо хийгээд захиалга өгөхийн шатан дээр эдгээр манайх ийм боломж байхгүй штэ. Манай одоо савлгааны хэсэг наалт чин өөрөө ийм наалтыг хийхгүй гэдэг ч юм уу. Эсвэл бид нар ийм материал дээр ийм савлгаа хийхгүй штэ. За эсвэл одоо өртөг ийм өндөр үнэтэй болох байсан юм уу? Бүтээгдэхүүний үнэнд маань энэ бүтээх технологитой холбоотой өртөг ингэж нөлөөлөх байсан юм бэ гэдгийг сүүлд нь мэдэх нь шийдвэр гаргалтыг буцаах, урд өмнөх үе шатуудад гарсан шийдвэр болон шийдлүүдийг ингээ үргүү ажил болгоод няцаах сул талтай байдаг. Сабагла бодлын бүтээх технологиудын нэг хэдэн ялгаануудыг хэлж өгөхөөр бэлтгэлээ. За энэ ялгааг бол айхтар мэргэжлийн түвшинд мэдэх албагүй. Гэхдээ үүнийг яаж хийх вэ гэдгээс хамаарат Сабагла бодлын өртөгт нөлөөлж идэг. За зүгээр нэг хайрцаг байлаа гэхэд хайрцаган Сабагла бодол хийлгчлээ. Тэн дээрээ брендийнхээ логог тавьчлаа. За тэгээд логогоо гоё гялтгануулаад нэг бүрүүлчмээр байна. Эсвэл нэг товоолт хийлгчмээр байна гэтэл тэр маань өөрөө бүтээх одоо технологийн хувьд өөр байгаад зарим тохиолдолд бол өртгүүдэд бас нэлээд нөлөөлж эхэлдэг. Тэгэхээр эднэрийн ялгааг сайн мэдж явах юм бол нөгөө нийлүүлэгч талтайгаа ярилцах, нийлүүлэгч талаасаа сонголт асуух, ингэж болох уу, тэгж болох уу гэж одоо ярилцахад илүү төхөмтэй юм а гэж үзээ та бүхэнд хэлж өгч байгаа маа. Нэгдүгээр арга бол одоо шатаах технологи буюу бөөний аргачлал. Энэ болохоор модон материал дээр халуун төмрөөр гам материал ашиглаж шатаах түлэх аргаар одоо Сабагла бодлыг хийдэг. За энэ ихэвчлэн модон Сабагла бодол одоо бөглөө зэрэгт ашиглагддаг аргачлал. За тэгэхээр хэрвээ та бүгд Сабагла бодол дээр одоо модон ямар нэгэн силбэр нэг юм лого могоо бичүүлэх гэж байгаа бол энэ шатаах аргачлалаар хийгддэг нь байна. Дараагийнх нь болгоton зэрэг юм агшдаг хайс. За англиараа болохоор shrink film гэж нэрлэж байгаа. Энийг бид нар англи нэрүүдийн өгөөд байгаа нь магадгүй та бүхэн нөгөө гадны нийлүүлэгч Сабагла бодлын үйлдвэрлэл эдэртэй харьцахад энэ нэрүүдээр нь асууж тодруулах юм бол илүү яг юу яриад байгаагийг чинь ойлгох учраас энэ Сабагла бодлын салбарт хэрэглэгддэг нэршлэр нь хэлээд байгаа. За агшдаг хайс гэдэг бол ер нь манай ундаа эдэр дээр байдаг. Зургийг тэгш бус гадаргуунд халааж наадаг ийм бүрэг технологи. За таарга, соус эдэр гэх мэт бүтээгдэхүүнүүд дээр ихэвчлэн ашигладаг ийм арга. За дараагийнх нь болгоton зэрэг film label буюу одоо шошго наах. Ер нь бол Сабагла бодлынхоо үндсэн хийцийг захиалж хийлгэж авчраад түүн дээрээ шошгоо хүссэн хэлбэрээр наачж байгаа. За тэгээд одоо ихэвчлэн ийм лаазалсан хүнс одоо заагас эдэр дээр байдаг штэ. Тэр жишээ юм. Эсвэл одоо жимсний чанамал
Дараагийнх нь болохоор энэ adhesive label гээд сапаглаа бодлоо ингээд хийгээд гаргаад бүтээгдэхүүнээ савлаад вакуумтчаад тэгээд ингээд хуулж аваад наачдаг ийм шошгоны хэлбэр бүхий технологи. За энийг бол одоо метрээр нь ч юм уу хийлгэж ирчээд маш энгийн бөгөөд хялбар тэгээд хямд гарах магадaltaй. За дараагийнх нь болохоор энэ paper wrap round labels гээд ер нь бол ийм цаасан оруулга хийх технологийн хэлбэр. Тэгээд цилиндр ийм савлгааны эргэн тойронд нэг шошгоор ороогоод тунаа загас гэдэг ч юм уу ийм лаазан бүтээгдэхүүн дээр тойруулах замаар ийм ороож байгаа цаасан ийм оруулга бүхий ийм хэлбэр байх нь. За дараагийнх нь болохоор нөгөө хэвлэлийн offset хэвлэл гэж ярьдаг шүү дээ. Тэр технологи савлгаан дээр одоо шууд янз бүрийн дурын зураг хэвлээд тэгээд шууд ингээд хэвлэх технологи. Энэ нь бол мэдээ зөвхөн цаас биш. Одоо бусад төрлийн юм лаазан бүтээгдэхүүн эдэр дээр юун дээр байх нь хамаагүй ингээд offset хэвлэлээр хэвлээд одоо дүрслэлийг нь гаргаад ирэх ийм аргачлал байх нь байна. Сапаглаа бодлын үйлдвэрүүд өөрсдөө эднэрийг ингээд янз бүрийн боломжтойгоор хийгдсэн байгаа. Та бүгд бол одоо ингээд танаа үйлдвэрийн жишээг үзье гэж сонирхох хэрэгтэй. За ерөн сапаглаа бодлын шийдэл гаргаж байхдаа заавал одоо мөнгө зарахгүйгээр одоо шинээр бүтээгдэхүүн гаргах гэж байна. Сапаглаа бодлын шийдэл хайж байна гэхээр энэ үйлдвэрүүд ч өөрсдөө бас бүтээгдэхүүнээ зарах, хамтрагчаа олох Монголд аль нэг шинэ хамтрагчтай болох сонирхолтой байх үүднээс ийм жишээ загваруудаа үзүүлэх, байж болох хувилбаруудаа санал тавих гэдэг бол тэр хүмүүсийн өөрсдийнх нь бизнес учраас энэ дээр бас санаа зовох хэрэггүй. Холбоо харилцаа тогтоогоод асууж байлаа гэд чи асуусан мөртлөө авсангүй гэж хэлэхгүй. За дараагийнх нь аргачлал бол энэ гар зураг, ер нь бол ийм зураг ямар нэгэн онцгой элементийг бий болгох үүднээс ингээд гар урлалаар зураг зурах ангилал хийж байгаа. За яг уу одоо сүүлийн үед бол нөгөө график дизайны програмууд маань бүр ийм уран зургийн төвшөнд ажилдаг гэдэр болчиход байгаа. Тэгэхээр сапаглаа бодлыг хүссэн загвараараа хийнэ гэдэг бол үндсэндээ зураач болон дизайнеруудаас хамааралтай. Яаж л бол яаж шийдэж чадхууз болчиход байгаа. За дараагийнх нь болохоор эмбос хийх. Металл, цаас зэрэг гадаргуун дээр дизайныг ингээд цохиод товоолгох аргачлал. За хэрвээ нэг юм хайрцаг ч юм уу эсвэл юм савлгаан дээрээ юм товоолт хий гэж байгаа бол манай энэ сапаглаа бодол эмбостой байх юм аа гэж ярина гэсэн үг. За ингээд дизайнер маань өөрөө бас одоо сапаглаа бодлын чиг хэлбэр дүрсийг яг бодиттой харагдаж байгаа юм шиг байдлаар гаргахыг нь болохоор мокап хийнэ гэж ярьдаг. За тэгээд тэрэн дээрээ болохоор юуг нь ямар элементээр ямар технологиор хийх вэ гэдгээ маш ойлгомжтой хэлж өгөх ёстой. За энэ хэлж өгснийхэн дагуу үйлдвэрлэлийн нийлүүлэгчдтэй харилцаж байгаа хүмүүс нь харилцах ёстой. За энийгээ сайн гаргуулж аваагүйгээс болоод зурган дээрх загвар гарсангүй гэдэг бас бодит байдал дээр их асуудал гардаг. Яг бодитоор ийм байна гэж бодсон чинь жинхнээсээ ирсэн чинь ийм байлаа гэдэг зөрүүнүүд үүсдэг. Эсвэл яг энэ нөгөө дизайн шийдлийг гаргаж байгаа хүмүүс маань энэ сапаглаа бодлын бүтээх технологиг сайн мэдхгүйгээс дутуу орхиод зүгээр нөгөө нэг ийм хэвлэмэл боршуур хэвлэх гэж байгаа юм шиг идэр хандчих юм бол сапаглаа бодол дээр одоо яг хийгээд ирэхэд нь бас бодит байдлаас зөрөх, харагдажсэнаас зөрөх идэр магадaltaй. За ялангуяа макет гаргаад бүтээгдэхүүнээ биетээр хийж үзэхээр нөгөө жин одоо бүтээгдэхүүний биет байдал буюу одоо жишээ нь ингээ босгоод тавихад доошоо навчигаад ундаг бүтээгдэхүүн юм уу? Яг ингээд зөв байршаад байж идэм үү? Урсамхаа бүтээгдэхүүн юм уу? Шингийн юм уу гэдгээс хамаарад одоо урчилж мэдэх боломжтой зүйлийг бол макетн дээр болон үйлдвэрлэгчээ сампл авчирч үзэж байгаад л хийнэ. Тэгж үзээгүйгээр сапаглаа бодлоо зураг хараа сонгочж болохгүй. Тэгэхээр нөгөө үйлдвэрлэлийн процесс бодит байдал дээр нийцээд та бүгд ингээд шатах асуудал болно. За дараагийнх нь foil блок гээд тугалган блок. Цаас болон бусад газаргуун дээр нэмэлт ийм загвар оруулаад илүү тууглаг, мөнгөлөг, алтаг өнгөөр ийм материалыг нь гяталзуулж итэр буулгах. Манайх бол бронз гэж яриад идэг мөнгөлөг, атлаг ийм чамин зүйл оруулах, магадгүй ийм косметик, бусад бүтээгдэхүүний онцлог тохируулаад одоо шоколад ч юм уу ийм онцлог гоё хээ хуар
эсвэл одоо нэг элементүүд оруулах гэж байгаа бол энэ аргачлалыг ашиглах магадлалтай. За эдгээр бүх технологийн аргачлалууд нь бол хийцний хувьд өөр, тэгээ үйлдвэрлэлийн процессын хувьд дараалтаа явдаг. Бүгдийг нэг дор хийчихгүй. Жишээ нь үндсэн хэвлэлт нь явагдсны дараа нөгөө эмбос буюу товоолт хийгдэх, товоолт нь хийгдсэний дараа ч юм уу одоо энэ туулган блок нь явах гэдэг гэх мэтчлэн үйлдвэрлэлийн хийц технологийн хувьд янз бүр байдаг учраас өртөгт бас нөлөөлдөг гэдгийг анхаараарай. За дараагийнх нь бол дебос буюу нөгөө эмбосийнхоо эсрэг, энэ нь болохоор металл болон цаас иймэрхүү гадаргуун дээр ингээд хонхоолт үүсгэж байгаа аргачлал. Хамгийн сүүлийнх нь бол ваниш гэдэг, ер нь бол гоёл чимэглэл ийм илүү гяталзуулсан эсвэл нөгөө мат бүрдтэй болгох эдэр гэж ярьдаг ийм хамгаалтын болон чимэглэлийн гадаргууг нэмэлтээр хийх аргачлал юм аа. За иймэрхүү сав баглаа боодлын бүтээх технологио мэдж байгаа маань та бүхэнд үйлдвэрлэлтэйгээ харьцах, тэгээд нөгөө шийдлүүдийг санал болгох, өртгөө бодож үзэхэд онтоо их тус болно. Жишээлбэл за эмбосо тэгвэл болжё. Тэр тохиолдолд өртөг яаж өөрчлөгдөж байна гэх мэтчлэн нөгөө үнэ тооцохдоо энэ технологиуд дээрээ ярилцж агаад за тэгвэл ийм юм байна. За эмбос боллоо гэхэд манай энэ сав баглаа бодолд ямар одоо үзэгдэх, харагдах, нүдэнд мэдрэгдэх байдлын өөрчлөлт гарах нь уу гэх мэтчлэн. За ингээд сав баглаа бодлын ялгарлаараа брэндээ хүчрхжүүлэхийн тулд их олон зүйлийг анхаарах хэрэгтэй байх нь. Тэгээд би бол одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэлийнхээ ихэнх үеэс л энэ үйлдвэрлэгч нарыг судлаад харилцаа сонирхоод одоо та нар бас нэг ийм шийдэл байна уу өдргээд хамтарч ажиллах ийм санаа сэтэл гаргаад явхад яг энэ явцад та нар бас маш их зүйлийг сурна. Энэ явцад юу яадсан бэ гэдгийг мэдэж авна. Тэгэхээр тэр байж болох нийлүүлэгч, байж болох үйлдвэрлэгчтэй харьцаад эхлэх явцад та нарт бас олон санаа зөвлөгөө өгнө. Тэнд чинь насаараа тэр үйлдвэрүүдэд ажиллажсэн эсвэл одоо дэлхийн маш олон брэндүүдийн шийдлийг гаргаад одоо үдцэн харцсан байгаа учраас адгалжил та бүгдэд иймэрхүү байвал яасын гэд бас үзүүлэхэд нь санаа авнаа. Ингээд санаа авах ажлыг бол заавал одоо компьютер дээр сууж гад ч юм уу хийдэг биш. Энэ үйл явцад бол байнга хийх хэрэгтэй. Судлах ажлыг байнга энэ үйл явцад хийх хэрэгтэй гэж зөвлөж байна.